ээж нь цэнхэр дуртан дийлийг гаргаад мөсөлдөж ууцтаж байна. Шууд жагаад шар дуртан мөсөр жибит гарч. Яг нөхөр гарахчаа үгүй шүү. Ээж намайг 7 дугаар ингээд төгсгөр өмсөрэй гэдэг хар шахан гутал аваад өгсөн юм байхгүй юу? Өнө хар шахан гутлыг нь гаргаад өмссөн чинь томдж байна. Ээж орны цагаан даваа хүн ингээд баахан цоо юм баах гэсэн. Өнөөх нь цоог таг хөлөө жибит гарч. За ингээд хурлроо галгүйч гэдлээ да. Явж байгаа сүудрээ харсан чинь өргөлэн талгалаад багийн хурл сугч байгаа хөнгөлтөд хатсан борч шиг хавтайсан хавтгай банд шиг юм аа. Хүүхнүүд морь дээр явж байгаа чинь яггүй. Байдаг үстэй. Надад байдгүй. Ээж нь мэл итгэж үгүй гэнэ дээ. Том хүн болчоо, том хүүхэн болчоо. Уулсууд энэ дээр гинтгэн ч авахгүй гэдгийг заримжаа. Тэгэхэр би том хүн. За ингэж би жалгар руу ороод нөгөө хөл ороос нь цоо юм бүг гаргаж аваад. Мөн чи хоёр хөөрхөн юм том болгоо. Цамц дээл хоёрын завсар очиж байгаа чи битгэлцээч. Сүүдрээ харсан ч ачин боё том бог. Ганцхан морин дээр л ингэж сүсэлцэхгүй. За ингэж багийн уралд ирж суулаад хүмүүс намайг хиймэл юмтай гэж мэдтсэн байх юм гэж. Бэм бэ нөгөө төргөө талаа. Гэтэл нэг хүн ширтээд байгаа шиг. Ингээ харсан чинь давхраатай алгнуудтай өдгөө өмсөхтэй залуу намайг цоо шидэж байна. Болорсоо өнөөх чинь мэдсэн байна. Бас чи энийг мэдсэн шин жалгаа. Харин чи намайг шохоор халахарж байгаа чинь ч тийм. Тэгтээ би дургуй хүрээд юу нь шидэж байгаа даагаа вэ? Шидэжтэй. Тэгсэн чинь өнөөх чинь хүний нүд хариулж байгаа над руу нэг нүдтэй ирэнгүй юм бэ. Тэгэхээр би юу хариулж байгаа мэдэхгүй нэг нүдтэй ирмэгтэй. Хорл тарлаа гэрлүүгээ галгүйч юм да. Араас морин төвргөн сонсогдоод жагаад чи иргэн болсон чи байдгаа гордваа. Тэгтэл үнэхээр өнөөг чин араас хүч дахиад ирлээч юу. Эхэндээ нүүр өссөнгөө жижигэн л байгаад байлаа. Харин тэгтэл нөгөө чи яриатай хөрөд их сэрлэн цом хамт юм билээ. Нэг мэдсэн чи бүр яриад надцсан. Хөөх тийм үү ямар гоё юм бэ гэж явж байгаа. Манай гэрийн хойдлын дав дээр ирэнгүүд нөгөө чи хоёр даянд буугаа суугаад жоох ярихгүй л гэж юм гадсан ч үгүй тэгээд тэгэл хоёулаа яриа суужсэн чи гэм гэдэг өнөөг чи намайг дарж аваад энэ тэнтгүү өм чөм хогсорлоо та сорволсондаа болоод ухаалтчих нэг мэдсэн чи өнөөг чи ингэр лүү гараа юу да өнөө цой бүгэ чи татаа гаргаад ирсэн юм яа сүлдтэй паспорт. Энэ виштэй 18 настада цэцгээ ихчтэйгээ хамт аймгийн төр орж явахгүй байлаа. Гой гарсан байгааз. Ка. Оо хойд гашилчлаа. Хойд арай дэнд. Энэ удаа арай дэнд. Оо арай дэрлж байгаа юм шиг. Яаж байгаа юм бэ? Чи мэдэрхгүй юм шиг юу? Яа энэ яаж байгаа юм? Дөө. Яа, Ирва. Ирва. Чи өөрөө Ирва. Дөө. Одоо очлоо. Эд хэрэлж болохгүй шүү дээ шүү. Болгосон. Хэрэлж болохгүй шүү. Хичээг нь. Аа. Паспорт.
Асвтаг. Ой. Та. Ой. Тэс шивэн зана. Хичээгээр гама. Ой. Тэс шүү. Хичээгээрээ. Болохгүй шивэн зана. Санаа. Яаж байгаа юм бэ? Өчлөр юу монголоор ярьдаг хүмүүс байна уу? Монголоор хадиа яа, бид жигэдэг юм аа. Монгол уу? Хм. Яа. Окей, ятчихад ямар муухай ихтэй байгаа юм. Окей, окей. Бали, бали. Заа сайн байцгаана уу? Бүү ямар гоё юм бэ? Йоо, ямар сайхан цай байна уу? Яаж вэ? Бид нар хүмүүс юм. Яга бид нар гарахгүй ажил хүмүүс байна шүү. Гэхдээ яасаа та нар паспорт дээр үзүүлсэн юм байгаа үсттэй. Каа гэж шүү. Өөр монгол уу? Тийм, монгол хүмүүс байна. Өө, заа шүү. Чужаа жаа. А? Чужаа жаа. Оо, та нар чи урилга үзүүлээгүй юм байна шүү. Урилга үзүүлгээд байна шүү. Тэгээ монголоор хэлчихгүй каа гэж ярьдаг гарч би яаж вэ? Имүүн үү? Мөн. Аа за. Оо, та нар чи хамтлаг юм уу? Тий. Оо, бүр универсал хамтлаг юм байна шүү. Универсал шүү, Джон Хонгор. Гэхдээ энэ дэр чи тэгээ бичсэн байна л да. Юу гэнэ үү? Pop дуудуулна. Дөөрийн дуудуулна. Hip hop дуулна гэж шүү. Аа? Оо, бид нар үү? Тий. Бид нар чи язгуур урилга хамтлаг шүү. Гэхдээ энэ дэр чи тэгээ бичсэн байна шүү чинь. Та асуу та. Яста мундаг хамтлаг байна. Йоо. Хацио. Адикраадсан. Окей. Юу яа нэгэ заавал одоо ингээд энэ дуу мөгж шалгаж иж оруулнаа. Тэгэхгүй бол монголчууд ингээд бүр хотлоо уйлгаар хөлгцаар бүр хаширсан байхгүй юу? Юу гэсэн бид нар Джон Хонгор гэдэг дуунаас өөр юу ч мэдэхгүй шүү дээ. Гэхдээ одоо үзүүлэхээс өөр замгүй шүү дээ. Чи pop дуугцсан байна, дөөрийн дуугцсан байна, hip hop гэсэн байна. Эднийг үү? Тий. Одоо өөр харах байхгүй үзүүл. Одоо яа нэ. Наад авгаагаа харгалж ий заяа. Бид нар отох гээс. За за за. За буцаж очих юм байна л дээ. Энэ шившиг болсон биш. Одоо яах юм бэ? Стратад очлоо. Стратад ямар дуу чи? Страт аа. Страт. Аа за ийм нэг дуу байт. Энэ мөн үгүй шүү. Сайн сайн байна уу? Улаанбаатар мэ. Дангийн давуу майхан чи. Өшөөл байхгүй шүү. Өөрөө ч байхгүй чи. Нэг арга бодож олсон. За. За. Ямар? Өстогой арга болсон. За. Мөнгө сайхан жагтай хоёр страт дуулна. Яа юу яриад байгаа юм бэ? Ийм л арга боллоо шүү. Үч юу тохроогүй юм бэ? Яаж байгаа юм бэ? Одоо яах юм бэ? Өөртөө л мэд одоо. Ямар муухай юм бэ? Одоо яах юм бэ? Мэдхгүй шүү одоо яах юм. Жан ангараас өөртөө мэдхгүй шүү. Хөөе. Өгч миний явчлаа шүү. Миний үлээ. Аа, энэ нэг нь Монгол телевизээр гацныг одоо ингэ киноны дуу байсан сая. Нэг юм хар нүдтэй шилдэг гэх аа гэдэг дуу сая. Эний чи үг нь би мэдхгүй шүү. Өөрөө мэдээ, өөрөө. Аргалы. Мөр мэн чонтагаан би чодоотрын тэмүүлнэ жахан чиний ашиндын би жаргаха тэмүүлнэ жондон хонгоор хон мөр мэн дэ чодоотрын тэмүүлнэ Тэр уу амар гоё ясан. Тийм үү? Тэр баяр үргэ яста мундаг дуулж ийн гэж штэ. Болцсон юм уу? Болцсон болцсон. Яста сайхан дуулж ийн гэж. Би ямар байна? Та юу хийгээд байгаа? Морь болоод ингээ араач явж байгаа үстэ. Агсан ёо. Уурэ гадсан? Үхэрчиг харагдаад байна аа гинэ. Морь мэдтгүү малуугүй юу гэж. За, одоо болж ш. Одоо юу юм? Дөөрийн дугаат болно. За, харгалж байгаа надад. За, би харгалж байгаа. Окей. За, гэсэн. Дөөр яа. Дөөр гэдэг чинь ямар юм бэ гэвэл зааж байгаа. За. А энэ мөн үнэг үнэг. Төгтөмөө. Эхтэн цаан дөөр дуулна. Юу сольж байгаа юм бэ? Юу гэсэн? Би өдөөсөөс шүү дээ зүгээр. Би яа мөчөнөөс өөрөө мэдчихгүй шүү. Яа даралцсан юм чи яа тийм бэ? Намайг оруулчихгүй. Тисаа. Оруулчих тий. Шикраа. Энэ ёстой үдээр яаж та авгаа энэ сонь. Та. Энэт. Сонь таагүй. Яхаар юм ажтай үнийг нь тавьдаг байна. Чухин чихээ сүү
За яста. Яста сайн байна гинэ яста мундаг байна гэж чи заяа. Болж ин болж сайн байна. Би ямар вэ? Та юу хийгээд байгаа юм бэ? Чи ингээ морь ингээ яваад байгаа юм чи. Амсан ёо. Оодик марата. Хаш харагдаад байна гэдэг юм. Сони юм би л шүү дээ. Яс болсон. Болсон. Аяа. Атан дээр юу гэж шүү хипхоп бол хипхоп аа тий хипхоп цай хипхоп гэж юу гэдэг юм бэ Элдэн зам мөнгө сайхан хоёр хипхоп уу яаж юм чи чи ямар муухай юм бэ яаж юм чи гохин одоо ингэ аргалахгүй юу эдэн чи миний морийг ойлгохгүй шүү цуглаа гаруул гарай л таа чи чи бусдгаа ингэ залж тастай гэдэг чи яа тий алж чинь хөө тий нараа ямар аймаар за за одоо нүдний булаа бат би юу хийх юм би зүгээр байж наа чи хараад байна шүү зүгээр мэдчих юм шиг заая за намаа тагаад хийгээд байгаа одоо яах юм бэ зүгээр язгаар уруул гарай л чи за шившиг болно да одоо бали Билэн. Гук гук. Тогро мөнгөн газарыг нь толгой юунд нь дааруулаад, том жижиг дашуурыг нь бүрэг юунд нь дааруулаад, зааны ясан гэрдээ дондон бодон бүрэгтээ жижиг мөнгөн дөрөөсөө жинхэн Монгол имээлээ. Болцсон. Ястаа сайн та нар ямар агуу авьяастай юм бэ? Монголд бол ямар агуу юм бэ гинэ? Ойлгож байна уу? Маа. Та марийн минь ойлгоо. Яа. Ка. Энэ авгаар намайг үзэхгүй байгаа юм да. Ирвэ? Би юу? Битгий чулуудаараа хэвчээ. Welcome to Korea. Баярлалаа. Хамаг балаа зараад ирсэн байхгүй. Юм юм чөлөө өгөр би амьдэрдэг биш. Амар юм бэ би дэмнэ. Тиса! Яагаад? Яа, come here. Затуучиш. Өчөөрэ. Би юу? Ирвэ. Тэт. Маа энийг даруулчих. Өөригөө яа гэж юм ч юм. Welcome to Korea. За, баяр хүргэе. Орох юм уу те? Болцсон уу? Болцсон, болцсон. За, гарцаа. Арсах яа. Чи танаа цагаат үл хөргөн штий биш тий. За, ингэ сонгосон хилийн дэсийг алхтаа да. Маргааш баярч яв тэлэрч цагтад барагдаад дурах. Ямар муу амтай. Би санаагаа хэлсэн шүү дээ. Би дээр нь яриж чи. Цагаана. Гэ та цаанаа явж л таач би. Ажи маярва. Ажаа н очи очи. Welcome to Korea. За. Гадаа гараад хүлээжэй. Араас гараад ирээрээ. Гэж л бодож байна шүү дээ. Мэгч. Тисаа. Э гаргачаач тий. Тэдэг камая. Э гаргачаач тий. Э аня гаргачаач тий. Тэхүү. Шигра. Үгүй цаашаа байх гэдэг чи тий. Яах юм бэ? Үргэлж хүлээд байгаа юм уу? Тий, үнэнгээс хэлээд байна. Та нар ингэж болохгүй шүү дээ. Бид нар чи бүгд нэр цугааж хамтлаг болсон шүү дээ. Би бүх мандал зөрөөд ирсэн. Яаж дуустал очих вэ? Та нар ингэж болохгүй. Арайш тий. Мөн хонгор морьтой байсан билээ би
жолоолтон тимүүлдэг жанын хонгор мөр миндэ жолоолтон тимүүлдэг бидэ жанын хонгор мөр минь мөр миндэ за тавшга Гэ та тавшил та ирчээ. Юу яца та ийшээ гарахаар болсон. Ийшээ гарахаар болсон. Ирваа. Үнийм үү? Үнэ үнэ үнэ. Таныг солонгосдог ямар сайн дуулдаг юм бэ гэдэг чинь шүү дээ бүр. Хэвтам мундаг дуулдаг цаа ийшээ. Заавал ингэж хүний нус нулимсыг барах шаардлага байд юм уугүй юм уу чамд юу? Мачи. Йоо юусын Монголд нэг солонгос кино үзчихээн. Аян сурцсан ёо. Амин дорлоо шүү дээ. Үзэх бол өнгөрөө. Welcome to Korea. Чоро коро. Баярлсан шүү гоо. Зүгээрээ амжилт хүсье. Ачиж мартахгүй их өнө. Үнэхээр баярлалаа. Мария. Бахит битний зүгээс хүсвэн. Эй, эй,
Mask Production-ы хамтлагын. Бидний төгсөлийг талархсан эрхэм мэдэг тавханд дахин дахин баярлалаа хүргэе. Дараа шин шин дөрөнгө мөчөөрөө өчнөнгөө төсөн төр баяртай.